Оюуны хөгжлийг дэмжих академи нь 2008 онд үүсгэн байгуулагдаж, бага насны 7000 гаруй хүүхдэд соробан самбангийн аргыг зааж сургажээ. Тус академи нь 30 гаруй улсын болон хувийн цэцэрлэгүүдтэй хамтран ажиллаж, Улаанбаатар хотын 5 дүүрэгт сургалтаа явуулж байсан бол, энэ оны 9-р сараас эхлэн үйл ажиллагаагаа үргэжүүлэн Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтон ДС хотноо салбраа нээлээ. Тус салбарын соробан самбан ой тогтоолтын сургалтанд одоогоор Вашингтон ДС орчмын 6-аас 14 насны 30 гаруй хүүхэд суралцж байна. Харцангу энд байгаа одоо эцэг эхчүүд маань хүүхдүүдтэй нэг Монгол хэлийг сурах гэж, Монгол хэлийг одоо мартуулахгүй байх гэж одоо маш их хичээж ингэж чармаад юм байна. Тэгэхээр харцангу хүүхдүүд маань бол Монгол хэллийг бол бусад хотуудыг бодвол энэ хотод бол арай илүү Монгол хэлийг хүүхдүүд их сайн мэддэм байх гэж миний хувьд бол дүгнээд байгаа. А гэхдээ Монгол хүүхдүүдээс гадна бид хэд бол цаашдаа энэ Америкийн нэгдсэн улсад одоо амьдарч байгаа бүх орны хүүхдүүдэд заах юм төлөвлөгөөтэй. Тэгэхээр миний хувьд бол Монгол хэл дээр мөн англи хэл дээр аль хэл дээр нь одоо заах бүрэн бололцоотой байгаа. Японы боловсролын салбар түгээмэл хэрэглэгддэг соробан самбангийн аргад суралцсанаар хүүхдийн ой тогтоолт төсөөлөн бодох чадвар сайжран, аливаа зүйлд дүн шинжилгээ хийх байдалд нь ахиц гарч, анхаарлаа төвлөрүүлэх, төвчээртэй байх чадварыг сайжруулахад асар их нөлөө үзүүлдэг тухай сургалтын төвийн багш нар онцлон ярьлаа. Мөн хүүхдүүд энд ирж зөвхөн самбан сураа зогсохгүй, IQ хөгжүүлэх 7-д 4-д дүрсүүдийг богино хугацаанд эвлүүлэх чадварт суралцах юм байна. За бид хэд Америкийн нэгдсэн улсад одоо сургалтаа 7 хоногийн 2 өдөр одоо ирж хүүхд мэнд сурах одоо байдлаар зохион байгуулж байгаа. За нэг удаагийн хичээл мэнд цаг 30 минут ордог. Ингээ хүүхд мэнд 7 хоногт 2 удаа одоо нэг хичээл суугаад цаг 30 минут ингээ суугаад явах боломжтой. Америкт ер нь бол нөгөө хүүхдүүд мэнд сургуулаас гадуурх одоо энэ сургалтуудад маш их амрагддаг юм байна. Маш их өндөр ачаалттай сурдаг юм байна. Тэгэхээр бүгд одоо маш их ачаалл аваад сурцсан юм хүүхдүүд. Тийм учраас ямар ч хүүхэд ирсэн охтын төрдгүүгээр одоо энэ самбангийн сургалтанд бол суралцж байна. Тэр нь бол маш одоо авралттай. Намайг амар гэдэг самбанд яваад 2 жил болсон. Тэгээд энд ирээд төд удааг байгаа. Тэгээд самбан би одоо 3 орондоо том дээр ажиллаж байгаа. I can see how it affected my Намайг Марл гэдэг. Би самбангийн сургалтанд яваад удаагүй байна. Би математикийн хичээлдээ төдийлөн сайн биш байсан. Харин энэ сургалтанд явснаар математикийн хичээл дээр авч байгаа үнэлгээ маань сайжирсан. Тиймээс би өөрөө бахархаж байна. Бас энэ сургалтанд явуулж байгаа аав ээжтэй зааж сургаж байгаа багш нартай баярлалаа. Монголд бас сонсч л байсан л да, хүүхдүүдийн баруун зүүн тархийг хөгжүүлдэг зэрэг доктортой суух, тэгээд бус ирээдүйд бас хичээлдээ илүү амжилттай сурахт нь бас их тусдхин болж өгдөг. Баг наснаас нь явуулж өгвөл. Тэгээд би 2 охин хоёуланг нь явуулсан мэдлэнгоос. Тэгээд ерөнхийд нь харж байхад яг ангийнхан хүүхдүүд болон хичээлдээ хийж гаргаж байгаа амжилтуудын хувьд бол арай илүү математикийн болон тийм сэтгэхийн чанартай хичээлүүд дээр үт сонирхолтой болж бас илүү их туртай сайн болсон баг. Оюуны хөгжлийг дэмжих академийн багш сурагчид байгуулагдсан цагаасаа хойш олон улсын чанартай уралдаан тэмцээнд жил бүр амжилттай оролцож ирсэн байна. Энэ уламжлалын дагуу Америкт амжилттай сайн суралцж байгаа хүүхдүүдийг олон улсын уралдаан тэмцээнд оролцох боломжоор хангах юм байна. Мөн цаашид монголчууд олноороо төвлөрөн амьдарч байгаа Америкийн хотуудад салбраа нээн Монголдо олон жил ажилласан дадлаг туршлагатай багш нараа авчирж хичээл сургалтаа үргэжүүлэх зорилго тавин ажиллаж байна.